Дэлхийн Монголчуудын хэмжээл радио 88.3 дэлгэн дээр согот харуулсан сонсож байгаа эрхэм танд өглөөний мэндийг дахин хүргэе. Улаанбаатар хотод 8 цаг 14 минут радиогийн 2 дугаар студиэс хөтлөгч Аргин хөтлөгч Цэцэг найруулагч Борхон Гүнжин Батнар та мэдгүй нэвтрүүлгийг хүргэх гэж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хамгийн гүн бохирдлыг жарлагнаа гэсэн уриатаагаар Омо хамтран ажиллана. За мөн чанартай будгийг Chocon Paint гэсэн уриатаагаар Chocon Paint хамтран ажиллана. Зээ мэдлэг гэж мингийн талаар те та мэдхөө нэвтрүүлгийн за даваа гарагийн дугаар эхлэх гэж байна. За та утсаар ярихаас өмнө утасныхаа хойно дуунуудаа анхаараарай. Радиогоо онтраагаараа орж ирээд шууд нэрээ хэлээд холбогдорой. Манай утасны дугаар 77 77 38 83 77 77 88 30. За өнөөдрийн оролцогчдоо амжилт хүсье. За 77 77 38 83 77 77 88 30 шүү. Хүүхдүүд хамарсан өглөө босгоо болцсон уу манайхан? Шууд л ингээл өө нэвтрүүлгийг эхлэегүй хаа залгаал эхэлдэг ус одоогоороо дуудлага байхгүй шүү. Унтаад байна. Ажил Унтаад мэж байна. аятах хийгээрэй. Тэр инх болд минх болд эхэлж холбогддог. Алив ороод ирэх. 94.1 өглөөний мэнд. Өглөөний мэндээ Тэмүр байна. Өглөөний За мэнд ээ. өглөөний мэнд. А өнгөрсөн 4 дахь өдөр 3 дахь өдөр жилээ асуугаад хариулт авч чадаагүй мэн. Итгэл найдварын марафон, итгэл найдварын марафон гэдэг юм алдартай марафон болдог. За энэ аль улсаас гаралтай вэ? Цаг явсан. Итгэл найдварын марафон. Терри Хэдэн оноос Фокс гэсэн бол Терри Фокс гээд нэг ясны харт удартай залуу энэ улсыг хөндлөн гул талхаснаар одоо энэ тэр цаг мөчөөс хойшоо дэлхийн 50 гаруй улсад зохион байгуулагддаг болсон. Энэ Америк нэгдсэн улс. Америк нэгдсэн улс. Биш юм байна. Биш юм За холбосон баярлалаа өдрөө сайхан өнгөрүүлээрэ. Энэ ноднын Улаанбаатарт болсон марафон мөн үү? Аа мэдхгүй үгүй хаа. 96 техник. Наа сайн байна уу? Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Өглөөний мэнд инх зураг байна. Хэн байна гэсэн бэ? Инх Инх Яг тэр хэсгэр нь тасарчлаа. байна уу? За сүлжээ нь яг орж Байна уу байна уу? за таслах юм шиг байна тий. За сүлжээ За, жоохон болоо доо. мөн уучлаарай. Өглөөний мэнд дугаараа нууцлсан байна. Бэлгүн байна. Өглөөний мэнд дугаар За сайхан тэгэлгүй яах вэ? Өглөөний Бэлгүн мэнд байна. ээ. Итгэл найдварын марафон аль улсаас гаралтай вэ? Ямар асуултанд ороод ирвэ? Итгэл найдварын марафон гэж юм марафон болдгоо. Энэ аль улсаас гаралтай вэ? Гэсэн байна. За. За явж байна. За энэ чууг нь ингээд гурав дахь хүн баг тий. Марафон гэдэг чинь нөгөө нэг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс яагаад гэдэг вэ? Энэ нөгөө нэг ясны Яа, ясны хорт тийм. алдартай Терри Фокс гэдэг нэг залуу энэ улсыг хөндлөн гулд гүйснээр Эхэлсэн юм уу тий? Тий. За. Цаг дууссан байна. 3 2 За өстой мэдгүй маа. Нэг Европ мөрөө Франц. За. За Франц биш юм байна. Холбосон баярлалаа. Өдрийг сайхан Хөөе өнгөрүүлээрэй. гурав дахь нь үстэй. Хоёр дахь хүн штэ. Яг түрүүчийн түрүүчийн Түрүүчийнхийг авдаггүй ш. За яг хаа одоо энэ доо авчи даа авчи авчи. За хариултыг хэлээд үг. Энэ бол Канад, Канадын хөндлөн гулд нэг цэгээс нөгөө цэг хүртэл бүр амар олон хоног гүйсэн юм билий хөрх юм. Ясны хорт тавдартай тэгэл юм юутай таягтай гүгээд байгаа штэ. За тэгвэл дараагийн асуултыг асуу. Таны хувьд бол эхний асуулт гэсэн үг. Ардын жүжигчин Дамчаагүй аль аймагт төрсэн бэ? За. Гоё асуулт байна. Дамчаа чинь юу? Дамчаагүй. Баян үлрий юу ховд илүү? 3. Юу 2 гэж хэлээ? За баян үлрий. Йоо. Оо баяр үргийа, баяр үргий, баяр үргий. За зарим их сурвалж дээр ховд гэсэн ч байдаг юм билээ. Аль нь аль альны хийснийг нь авнаа. За ингэсэн. За. Дараагийн асуулт. Энэ улс 1900 1603 оноос 1886 он хүртэл буюу 265 жил өөрсдийгөө гадны улс орнуудаас бүрэн тусгаарласан. Энэ улс ямар улс вэ? За Тусгаарласан 1603-аас За. Манж улс. Манж. Манж биш юм байна. Холбогдсон баярлалаа. Бай. Сайхан өнгөрүүлээрэ. За 1868 он хүртэл тусгаарласан байдаг. За 1868 онд тэгэхээр онцгой үйл явдал болж исэн байх нэ. Энэ ямар улс вэ? За яг үнэн 77 77 38 83 77 77 88 30 гэсэн усны дугаарлаа холбогдноо. За дараагийн сонсогч авъя. 99 44 өглөөний мэнд. Аа, өглөөний мэнд намаа байна. За Өглөөний мэнд, ээ. өглөөний мэнд намана. Энэ улс 1603-аас 1868 он хүртэл 265 жил өөрсдийгөө гадны орнуудаас бүрэн тусгаарласан байсан. Энэ ямар улс вэ? Цаг явсан. Аа, за Япон юм болов. Япон. Япон, баяр За, хүргэе. Тэр байх 1868 онд Мэйжигийн хувьсгалсноор буцаад дэлхийдээ дэлхийд хаалгаа нээсэн гэж хэлж болно. Дараагийн асуулт. За намуу. Харри Поттер сонирхдаг уу? Аа, сонирхдаг аа. Хогвартс хэдэн тэнхимтэй вэ? Цаг явсан. Аа, дөрөв тэнхимтэй. Дөрөв Дөрөв тэнхимтэй. За дөрөв тэнхимийн нэрлэх юм шиг үстэй. За, Слитерн тэгээд юу лээ? За, мартчихжээ. Ааха. За ямар ч байсан дөрөв юу лээ? тэнхимтэй тий. За одоо ялтай асуулт. Ялтай асуулт. Хэн дуулж байгаа вэ гэсэн асуулт таарсан байна. Одоо хэдүүлээ сонсоод дуучных нь нэрийг таана гэсэн үг шүү. За. За. Аа, Цаг явсан. Энэ хэн дуулж байна вэ? нэрийг нэрлэе. За, нэг өөр Монгол дуучин гэлөө. Аа. Би нэрийг мэдэхгүй байна өө, буужаг юу? За холбосон бүтсэн баярлалаа. баярлалаа. Өдөр сайхан өнгөрүүлээрэ. Өөр Монгол дуучин гэдгийг нь бол мэдэж байна. 8828. Оо сайн байна уу? Өглөөний мэнд мөнгө төрөл байна уу? Өглөөний Өглөөний мэнд. мэнд ээ. За нэгэн дууг дуулаад дуучны сонсоод дуучныг Тэнгэр тааж гуай. байгаа. Тэнгэр гуай. байна. Баяр хүргэе. Алдар дуучин Тэнгэр гуай болсон. Би Монгол хүн дуу байна. За. Ромын эзэнт гүрний албан ёсны хэл нь ямар хэл байсан юм бэ? Ямар улс гэсэн бэ? Ромын эзэнт гүрэн Латин хэл. Латин хэл. хэлсэн. Баяр хүргэе. За, ялтын асуулт. Зүрхэн чимэнсэн үг гэд гайхалтай кино байдаг те. Энэ киноны гол дүр болох Дэлгийн дүрд хэн тоглосон бэ? За. Дэлэг. Дэлэг. За наач юу? За орж ирэхгүй юм дээ. Дэлэг гэдэг чинь нөгөө нэг юу лөө? А золбоо тоглохгүй юу? Үгүй ээ, холбогсон баярлалаа За би үзсэн. буруу сонссон. За за. За. Мөн чи хүлээсэндээ гэж хэлээрэй гэсэн шүү л гэдэг. Өө тасарчглаа. За 77 77 38 83 77 77 88 30 гэсэн усны дугаарлаа холбогдно. Өө хоёул хамтран ажиллагчаа танилцуулж. За тэгээ. Хамгийн гүн бохирдлыг жарлагнаа Омо хамтран ажиллаж. За Английн Премьер лигийн Арсенал клубын албан ёсны түнш бол Омо. За Омо брэнд таны Арсеналд хүрэх тасалбар нэртэй 36 суглаат одоо худалдаа азтантай суглаат худалдаа явуулж байгаа юм. За Ямар хэрэглэгч та Омо брендийн дурын бүтээгдэхүүнээс худалдан авалт хийгээд Англи улсын Арсеналын тоглолтыг үзэх супер 3 азтны нэг болох боломжтой. Энэ өстө үнэхээр гоё тий. За тэгээд супер 3 азт нь яаж байгаа юм гэхээр Англи улсад Арсеналын тоглолтыг үзэх тасалбараа нэгдүгээр тожино. За. За хоёрдугаарт Англи улсад ирж бичих онгоцны тийзээ бас хожино. Гуравдугаарт зочид буудлын зардал зэрэг бүгдээрээ багтцсан байгаа юм байна. Аа. Ерөөсөө л халаасан дан нэг жоох мөнгөтэй хот болно гэсэн үг. За яаж тодруулах юм гэхээр 3 үеэр нийтдээ 36 хэрэглэгчийг тодруулаад супер бэлгээс гадна iPhone 16 гар утсыг за мөн бүрэн автомат угаалгын машин, ухаалаг цаг, уурын эндүү, Omo брендийн жилийн хэрэглээ гэх мэтчлэн маш олон төрлийн хонжирууд багтсан суглаад худалдаанд бид нар оролцох боломжтой. За энэ суулаад худалдаа за 6 сарын 30 хүртэл Монгол орон даяар үргэлжлэнэ. За тохирлыг бол сар болгон одоо боловсрол сувг телевизийн шууд эфирээр болон саруул гэр гэсэн пэйж хуудасаар явуулж байгаа. За эхний тохирол нь 5 сарын 11-нд явагдаж супер болон бусад шагналуудын азтан шалгаруулсан байгаа. За та илүү дэлгэрэнгүй мэдээллийг саруул гэр гэсэн пэйж хуудаснаас авах боломжтой. За бид нар Омогийн дурын бүтээгдэхүүнийг худалдаж авч болно гэдэг байгаа шүү дээ. Тэ. Омо ч зөвхөн бидний мэддэг нунтаг төрлөөс гадна шингэн гарсан юм байлээ. Сүүлийн үед гелэн гэж хэллээд байгаа капсултай ийм төрөл бас гарсан юм байлээ. Тэгээд юу нэ нунтаг төрөл нь одоо жишээлбэл нэг удаагийн угаалганд ашиглах хэмжээгээрээ бусад угаалгын нунтагтай харьцуулахад 3-5 дахин бага байдгаа гэж аа тэгэхээр хэмнэлттэй гэсэн үг. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг 75 77 88 99 гэсэн дугаараас авна. 75 77 88 99 мөн MS Distribution цэг.mn гэсэн вебсайтад хандаж болно. Эсвэл Facebook-ээс түрүү аргу маань хэлсэн саруул гэр гэж латинаар хайх юм бол албан ёсны хуудсан гараад ирнэ. Манай нэвтрүүлэгтээ хамгийн гүн бохирлыг жаргалах нь Омо хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За зүрхэн чивэнс үг киноны гол дүрт хэн гэдэг жүжигчин тоглосон бэ? Дэлгийн дүрт хэн гэдэг жүжигчин энэ дүрийг бүтээсэн юм бэ гэдэг асуултан дээр явж байгаа. Чи 2001 оны кино лөө те? Тийм баха. 99 99 Өглөөний мэнд ариун болдоо. Өглөөний мэнд Өглөөний мэнд ариун болдоо. За эхний асуулт. Зүрхэн шивэнс үг киноны гол дүр болох дэлгийн дүрийг хэн бүтээсэн бэ? Төмөр тогтохгүй. Төмөр тогтохгүй. Үү, баяр хүргье. Мундаг. За. За. Дараагийн асуулт. Ариун бол гэвэл энэтэй асуулт байна да. Өвлөн анх хэний гэргий байсан бэ? Өглөө утнаа. Чилүүдээ. Чилүүдээ. Баяр хүргэе. За. За дараагийнх нь. Яалалтын асуулт. Өмнөд Америк твд далаад гарцгүй хэдэн улс байгаа вэ? За фотот. Боли байгаа тэгээд чи далаад гарцгүй. Хоёр Парагвай, хоёр. Парагвай ёо. Парагвай боли хоёр байгаа. Мундаг. За Анхны ялагчаар тодорч байна. Баяр хүргэе ариун болдоо. За баярлалаа. Өдрөө сайхан өнгөрүүлээрэ. За гайхалтай. Яг Гоё. цээжэр хэмэдгүй мөртлөө дортроо ингээд дүрсэлж үзэж шít. Ааха. Энд аа тэр хаа гэд. За Парагвай ялтчгүй голд байгаа тий. 77 77 38 83 77 77 88 30 гэсэн усны дугаарлаа холбогдно. Аа. Дараагийн сонсогчоо хүлээж ийн. За дугаараа нууцлсан байна. Байна уу? Байна өглөөний мэнд. Аа, сайн байна уу? Өглөөний мэнд. Сайн байна уу? Сайн нэр нь хэн блэ? Сайн байна уу? Хэрлэн чимэг. Хэрлэн Хэрлэн чимэг. чимэг. Өө Өглөөний ямар гоё мэнд. нэртэй юм бэ? Баярлалаа. За. Чингис хот өмнө нь ямар нэртэй байсан бэ? Ямар хот гинэ? Чингис хот. Чингис хот. Чингис хот уу? Аа. Чингис хот. Яста мэдэхгүй байна. За холбосон баярлалаа өдрөө сайхан За, өнгөрүүлээ. баярлалаа. Баярлалаа. За энэ Чингис ханыгаа илэрхийлсэн үг юм болов уу? 77 77 38 83 77 77 88 30 гэсэн усны дугаар руу холбогдож та мэдхүү нэвтрүүлэгтээ оролцсноо. 89 4 Аа байна сайн байна уу? Сайн байна уу? Пүрүү гэрлээ нөө. Өглөөний За мэнд ээ. бүрүү гэрэл. Анх удаа холбогдож байна уу? Тэ. Тийм байна тий. За тавтаа морил. Гоё нэр байна. За Чингис хот урд нь ямар нэртэй байсан бэ? Хинтээ аймгийн нөө. Мм. Өндөр хаан. Өндөр хаан байсан. За манай өвч Баяр одоо үргэе. өндөр байсан багтай. За Дараагийн одоо- асуулт. Одоо сонсож хагаад энэ бүтээлийн нэрийг нь таашуу. Нэр нь. За За хэдүүлээ сонсоод үзье. За энэ ямар нэртэй бүтээл вэ? Мм 4 цагийн тал юм болов. 4 цагийн Дөрвөн тал. цагийн Вау. тал. Баяр үргэе. Мундаг байна. Яалалтын асуулт. За ялтын асуулт ингэсэн байна. Хэний гаргасан зарилгаас болоод Өмнөд Америк тивийн улсуудаас Бразил улс цор ганцаараа Португал хэлтэй болсон бай. Цаг явсан. Мм гаргасан зарилгаас гэсэн юм. За нэлээд өндөр сэтэртэй хүн байх болол тоо. Цаг дууссан байна. За 3 өстө мэдэхгүй юм байна. За холбогдсон холбогдсон баярлалаа. баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За баярлалаа. Гэтэ хоёр асуултанд өстө мундаг хариуллаа. 9-17 Байна. өглөөний мэнд. Өглөөний мэнд. За За нэр нь хэн бэ? Бол байна. өглөөний мэнд болд. За болдоо. Хэний гаргасан зарилгаас болоод Өмнөд Америкийн тивийн улсуудаас Бразил улс цор ганцаараа Португал хэлтэй улс болсон бай. Америкийн ерөнхийлөгч явах уу? Мөн үү? Америкийн ерөнхийлөгч биш юм Биш байна. ээ. Холбосон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За гэхдээ мэдээж хэрэг ийм том өндөр алтан тушаалтай хүн байх нь гарцаагүй. Зарлиг гаргаж байна шүү дээ. 85.8. Өглөөний өдрөг гамбаа байна. Өглөөний За мэнд ээ. гамбах 3 дахь хүн болж байгаа. За за, энэ цэргийн хүн нөгөө. Аа үгүй. Гөө. За цаг явсан. Оо цэргийн хүн биш юм уу те. Тэгвэл би одоо Боливар гэж хэлэх чинь. За мэдэхгүй юм байна. Тэгвэл хариулт авъя. За Испани хаан. Үгүй Павламын гаргасан зарлиг. Аа Аа 100 Павлам. наа чи урд нь асууж ирсэн шүү дээ. Мм. За. Мартсан байх шүү. За за. Аа Эхний арай асуулт. арай нэг жоохон дүрийг хувилгаад асуухаар та нар мартцсан байдаг те. Анхны асуулт. За. За эхний асуулт нь юм. Чингис хаан олон ангид киноны гол дүрийг хэн гэдэг жүжигчин бүтээсэн бэ? Цаг явсан. За өмнө Өвөр Монголын Чингис хаан уу те. Чингис хааныг Тийм. ярьж байна. Баасан. Баас. Хоёр үетэй биш үү? За баасангаас хойш мэдэхгүй юм байна. За авч Аа, авч. дээр. Авч ёо. Оо тийм үү. За авлаа гинэ. Баасан жав гэдэг хүн. Оо тийм үү. Баасан жав юм байна бүтэн нэр нь. Тийм. За. За одоо хоёр дахь асуулт те. Мгм. Тий. Хэдэн оны хэдэн сарын хэдэнд большевикүүд засгийн эрхийг булаасан бэ? Ваа, он сартай өдөртөө нийлээ. 1917 оны хуучнаар 10 сарын 25, 11 сарын 7. 11 сарын 11 сарын 7. 7. Баяр үргэе. Оросын Октябрийн нэг юм онцлог байна. гэж нэрлэдэг мөртлөө 11 сард болсон байдаг. Ялтын асуулт. За одоо энэ барагцаагаар 50 км-ийн наан цанаа биш үү заа юу? Оо за. Дорногов аймгийн төвөөс Улаанбаатар хүртэл хэдэн километр вэ? За, цаг явсан. Дорногов аймгийн төвөөс үү? Мм. За 400 илүү 300 илүү. За 450 хавцаа байдаг шүү дээ. Ваа. Замын үед нь 600 байдаг гэдэг. Ваа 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 баяр үргээ. Маш байна. 463 км байд юм байна. Баяр үргээ Оо гамбаха. за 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 баярлалаа. Өдрөө сайхан өнгөрүүлээрэ. За өнөөдөр За өдөр сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Хоёр дахь ялагчаар тодорч байна. За. Дэмжин ажиллагчаа танилцуулаад хий манай нэвтрүүлгийг Аялал Экспо 2025 дэмжин ажиллаж байна. За та зуны аялалдаа бэлдэж амжсан уу? Одоо чи аяллаа улирал эхэлж байна. Майхнаа нэг газраас, Мишоко нөгөө ад газраас гээл хайж түгжрээд яваад байгаа юм биш үсттэй. За аялалд хэрэгтэй бүх зүйлсийг нэг доороос худалдан авах боломжийг бүрдүүлсэн аялны хэрэгслийн хамгийн том үзэсгэлэн худалдаа 6 дугаар сарын 21, 22-ны өдөр Sky Resort-од зохион байгуулагдаж байгаа юм байна. За амралтын өдрийг гэр бүлтэйгээ салхинд гарч өнгөрүүлэнгээ аяны бүх хэрэгслээ бүгдийг нь нэг доороос за хуваан төлөх нөхцөлтэйгээр худалдан аваарай. Бид хөгжмийн фестивал, хүүтэн пив, хүүхдийн тоглоом, амтд хоол, азийн суглаа, аяны хэрэгсэлгээд бүгдийг бэлдсэн. Та зүгээр л хүрээд ир гэсэн байна. За мөн оролцох сонирхолтой байгууллагууд байвал 98 тэгтэг 98 89 гэдэг дугаард холбогдож мэдээлэл аваарай. Аялал Экспо 2025 баярлалаа. Баярлаа. Дараагийн сонсогч 9913. За, юугаа басгаараа спикерийг аваарай. Байна уу? Байна уу? Хөөх ямар Бат холоос Эрдэнэ хаа? Бараг. Нэр Байна уу? За тас дээр юм шиг байна. Авснаа мэдэхгүй байх шиг байна тий. Авснаа мэдээгүй юм шиг байна. Би тэгж бас таамаглалаа. 8844. Алло, өгтөр байна. Хэн бэ гэсэн бэ? Өгтөх хоёр. Угтах хоёр. Угтах хоёр. Өглөөний За, мэнд. Угтах хоёр аа. Эхний Өглөөний асуулт. мэнд. Удамшлыг судалдаг биологийн салбар шийдлэх ухааныг юу гэдэг вэ? Удамшлыг судалдаг гэхээр чин генетик юм болов уу? Генетик. Генетик. Баяр үргэе. За тэгэлгүй яах вэ? За дараагийн асуулт. Урлагийн асуулт харсан байна. Ямар киноны дуу вэ? Та уцаа спикер дээр нь тавьсан байна уу? Үгүй ээ. Тийм үү. Нэг л шууган таагаад ах юм. За юу яа. Хэдүүлээ сонсоод үзье. За. Зүдэн хэдэ орчлонгийн сүсгэл гоё шиг сэтгэл минь зөмбөр цэжинд сэлтэртэй зүрхний амрага. За энэ За. ямар киноны дуу вэ? За энэ бүхэн төлөө дандаа чи юу лээ? Жинжи мата ойролцоо кино байдаг санагдаад байна. Санаж хүлэнэ. За цаг туссан байна. Зүүдний юу лээ? За холбогсон баярлалаа өдөр сайхан Зүүд өнгөрүүлээ. 2018 онд гарсан кино байна. 89.11. Өглөөний мэнд яндаа байна. За Өглөөний өглөөний мэнд. мэнд яндаа. Нэг дуу сонсоод ямар киноны дуу вэ гэдгийг тааж байна. Содуура мөн үү? Содуура биш байна. Холбогсон баярлалаа өдөр сайхан өнгөрүүлээрэй. За. За яндаа яваад өглөө. Дараагийн сонсогч 88 86. 3 дахь хүн. Байна уу? Аа байна өглөөний мэнд. Өглөөний мэнд хинтэй холбогдсон? Цоож байна. За цоожоо. Цоож. Хэдүүлээ нэг дуу сонсож байгаа. Тэгээ киноных нэрийг тааж байна. Сонсох уу? За. За сонсъё. Зүдэн хэдэ орчлонгийн сүсгэл гоё шиг сэтгэл минь зөмбөр цэжинд сэлтэртэй зүрхний амрага. За. За цаг явсан. Цаг явсан. Энэ ямар дуу вэ? Киноны дуу вэ? Би чи 3 дахь хүн билүү? Аа, А 3 тийм штэ. За хариулт авчаа. За, энэ юу бэст телевизийн бүтээл Говийн домог гэдэг киноны дуу байна. Говийн домог юм байна. 2018 оны. За, эхний дараагийн асуулт. 2010 оны хөл бөмбөгийн дэлхийн арав шалгаруулах тэмцээний дууг хэн дуулсан бэ? 10 он гэсэн үү? 10 он Шакира байлаа. Ээ, Шакира, вака вака. За гэхдээ хоёр дуу яваад байдаг те. Аха. Нөгөөд нь Waving Flag гэдэг дуу, Канан гэж дуучин байдаг. Яг үнэ. Вака вака бол Шакирагийн дуу. Дараагийн асуулт. За. 20 дугаар зууны Манлай яруу найрагчаар хэнийг нэрлсэн бэ? За энэ маш олон юунуудыг бүтээлүүдийг манлайгаар зарсан тийм ээ. Манлай хөгжмийн зохиол. Цаг туссан байна. Манлай 3 2 Лав гүсрэн гай юм уу? Лав гүсрэн. Байна. Холбосон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За. 9913. Аа өглөөний мэнд Батэрт байна. Батэрт нахаа тийш дээ. За, таны хувьд эхний асуулт 20 дугаар зууны Манлай яруу найрагчаар хэнийг нэрлсэн бэ? Бигзэн явуулсан. Бигзэн явуулсан. Дорны их яруу Тийм ээ. Бигзэн явуулсан. За. За, дараагийн асуулт. Уянч сум ямар аймгийн сум бэ? Аа? Уянч сум аль аймагт байдаг вэ? Ховдын уянч. Ховдын уянч. Баяр үргийн мундаг байна. Ялалтын асуулт. За, одоо ингэсэн. Булган аймгийн нутаг дэвсгэр нь Манжийн ноёрхлын үе болон Богд хаант Монгол улсын үед ямар аймагт харьяалагдаж байсан бэ? За, нэг дөрвөн аймаг уу? Дөрвөн аймаг байдаг. Гачин бангийн гошуучин. Гачин бангийн гошуу булган. А гошуу нө дөрвчин. Аймгийн асууж байгаа. 2 1. Засаг хаанаар дөрвөн аймаг ярина уу? Засаг хаан биш байна. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ холбогдсон баярлалаа. За, засаг хаан бол биш юм байна. 77 77 38 83 77 77 88 30 их суусны дугаарлаа холбогдноо. За, дараагийн сонсогчоо хүлээж байна. 99 өглөөний мэнд. Өөцөн тасарчлаа. За, дараагийн сонсогчийг 77 77 38 83 77 77 88 30 их суусны дугаар дээр хүлээж авнаа. 90 тэгээс холбогдсон байна. Өглөөний мэнд цагаан усны наркон. Өглөөний мэнд ээ. Булган аймгийн нутаг дэвсгэр нь Манжийн ноёрхлын үе болон Богд хаант Монгол улсын үед ямар аймагт харьяалагдаж байсан бэ? Сая юу гэж хэлсэн бэ? Засагт хаан гэж унсан. Яна наад чинь нөө чивэн хаанд дөрж байгаа. Ана энэ дөө түшээ хаанд нь уу? 3. Аль нэг нь? Аль нэг нь? За түшээд хаан түшээд. Түшээд хаан аймагт харьяалагддаг байсан юм байна. Баяр үргэе. За одоо дараа нь хэдүүлээ нэг дууг сонсоод хэн дуулж байгаа вэ? Дуу бас. Одоо наац баларсан юм шүү. Харин балах нь яах нь сонсоод үзье да тий. За сонсъё л доо. За. Гара дэшээ, гара доошо, гара сава, хоёр тийшээ. 1 2 3 болж байна. За энэ хэн дуулж ийнэ? Яаж мэд? Наач би нэмрийн багш юм болов уу? Би нэмрийн багш шүү. Нэг улаан хослолтой гарч ирээд бүжиглээд идэг. За хослол би нэмрийн багш 1 2 3 гэдэг байсан. Гоё хэлбэр байна. Гэтэ юуны багш гэж асуугаагүй хэн дуулж ийн гэж асуусан. Өдрийг сайхан өнгөрөөрэй. За дараагийн сонсогч 91 тэг та. 91. Ано. Байна өглөөний мэнд. Аа өглөөний мэнд сайхан амарч сонслоо. Сайхан амарч. Өглөөний мэнд ээ. За хэн дуулж байгааг та наа? Наа чи кино юм уу? Юу юм бэ? Харин юу юм бол? Цаг явуулчих. Энэ дөрвийн биш бай. Энэ дөрвийн багш биш болчихлоо. Юуны багш юм бэ? Би дөрвийн багш мөнгө шүү дээ. Оо ба. Би дөрвийн багш мөн. Кино юм уу надад чи? Харин ээ. 3. Бараг л гэж хэлье да. 2. Кино юм уу? За за холгосон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй амцсангүй. Надад чи би дөрвийн багш л. Би дөрвийн багш нь би дөрвийнх юм аа. Одоо багш нарын өнөө хичээл зааж байгаагаар нь гоё ингээд юу ямаар юм уу? Таалгамаар юм уу? За энэ юуны хичээл зааж ийн гээд. 77 77 38 83 77 77 88 30 гэсэн утасны дугаарлаа холбогдно. 80 93 өглөөний мэнд. 80. Сайн байна уу? Байна өглөөний мэнд. Сайн байна уу? Аа хосоо байна. За хосоо. За өглөөний мэнд. Хэн дуулж байгааг тааж ин. Та 3 дахь хүн хариултаа шууд авч болно. Эсвэл сонсож нөгөө нэг наран солонго мөн үстэй. Мөн штэ. Наран солонго. Баяр үргэе, баяр үргэе, баяр үргэе. За дараагийн асуулт. За. Лив улс хойд талаараа ямар тэнгистэй хилэлдэг вэ? Ямар улс вэ? Лив. Лив. За англиар Ливия гэдэг цаг явсан. Лив гэдэг улсын хойд иргэтэй юм байна. Хойд иргэн нь ямар тэнгис вэ гэсэн. Цаг тус. 3. Балтийн тэнгис. Балтийн тэнгис биш вэ? Холбогдсон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За Литва улстай андуурсан байж магадгүй. Литва улсын хойно бол Балтийн тэнгис гэдэг. Бид нар Лив улсын тухай ярьж байгаа. 90-37. Триполи нийслэлтэй. Байна уу? Байна өглөөний мэнд. За өглөөний мэнд ээ. Нэмка. За Өглөөний мэнд Нэмка. Лив улс хойд талаараа ямар тэнгистэй хилэлдэг вэ? Ямар улсны талаараа? Лив. Лив. Ливия гэдэг те. Триполи нийслэлтэй. Муаммар Гаддафи гэсэн дарангуулагчтай байсан. За ийм улс байна. За. 3 Цаг дууссан байна. 2 Хар тэнгис. Хар Хар тэнгис тэнгис биш байна. Холбосон баярлалаа, өдөр сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За, дараагийн сонсогч 9110. Байна уу? Байна уу? Байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Нэр нь хэн бэ? Нэрээ хэлнэ шүү. Ямба. За, Бимба. Ямба наа. Тэр мэндэ. Гурав дахь хүн хариулт авч болно. Хариулт хэлж болно. Ливус. За, хариулт авч. За. За, Газар мэдээж хэрэг. дундын тэнгистэй хэлж. Газар дундын тэнгис. За, хойд Африкт оршдог. Африкийн хойд эргээр л газар дундын тэнгис оршдог. Эхний асуулт. За, таны хувьд эхний асуулт ямар киноны дуу вэ? Киноных нэрийг хэлнэ гэсэн үг. За, цаг явсан. Холбосон баярлалаа, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, 77 77 38 83 77 77 88 30. Энийг манайхан ашигласан байдаг. Яг нөгөө нэг юуны энэ дууг ингээд нөгөө дуулж идэг тэр киног нь асууж байгаа шүү. 77 77 38 83 руу холбогдно. Дараагийн радио гонтраа яг уу? Аа за. Тийм, радио. Цэргийн сургууль. Цэргийн сургууль биш байна. Холбосон Цэргийн баярлалаа. сургууль. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Салбатын биш дээ нөө. Цэргийн сургууль биш юм байна. За, хамтран ажиллагчдаа танилцуулаад за мэдх нь хариулж байгаарай. Авцсан уу? Аваагүй, аваагүй. За, манай нэвтрүүлэгтээ чанартай будгийг Chogwan Paint-ээс те Chogwan Painting хамтран ажиллаж байна. Сам Самми Chemical гэдэг энэ компани бүгд найрамдах Солонгос улсын Chokwan Paint үйлдвэрийн албан ёсны борлуулагчаар 2018 оноос хойш ажиллаж байгаа юм билээ. Тэгээд Улаанбаатар хотод 4 салбартай, энээс гадна Эрдэнэт дархан хотуудад бас нэг нэг салбартай үйл ажиллагаа явуулж байгаа. За, Chokwan Paint брендийн гадна дотор эмүүс, шалны эрзэнэн будаг гэд худалдаалдаг бүтээгдэхүүнүүд нь ISO 9001, ISO 14001, Eco Label, за мөн KS стандарт гэх мэтчлэн яг ийм стандартын шаардлагыг маш сайн хангасан премиум зэргийн бүтээгдэхүүн. Ийм бүтээгдэхүүнийг импортлж оруулж ирдэг байна. За, Монгол улсад олон жил үйл ажиллагаа явуулсан Солонгос компаниудтай үнээр биш чанараар өрсөлдөж чадах бүтээгдэхүүнийг Монголд албан ёсны эрхтэйгээр оруулж ирж байна. За, усан суурьтай эмүүс нь ямар ч үнэргүй бөгөөд олон төрлийн будаг бас мөн оруулж ирдэг. За, өнөөдөр бол шалны эрзийнэн будгийг онцлоё. За, тэгэхээр ингэж байгаа юм. Ер нь нөгөө зах зээл дээр ийм ижил үнэтэй бүтээгдэхүүн байдаг ч гэсэндээ яг 70 м квадрат, 80 м квадрат гэдээ авах гэхлээр хэмжээндээ хүрэхгүй тохиолдлууд байд юм байна л да. Харин Chokwan Paint-ийн будаг яг метр квадратаа хүрдэг учраас санхүү болон хугацаанд маш хэмнэлттэй та итгэж болно. За, мөн энэ жилээс эхлээд шалны будгийн төрлөө нэмээд хүнсний үйлдвэрлэлийн зориултаа ямар ч үнэр байхгүй, хатуулаг өндөртэй, хүйтэн халуун тусгаарлах G Crate гэдэг ийм бүтээгдэхүүнийг шинээр оруулж ирж байгаа юм билээ. За, тэгэхээр одоо эпокси будгийг хийх үед ялгардаг үнэр нь ажилбар хийх үед хэцүү байдаг бол J Crete нь ажилбар хийх үед болон дараа ямар ч үнэргүй, за мөн чанар стандартын гэрчлэгээтэй шинэ үеийн сонголт, за 11 төрлийн өнгөний сонголтоос сонголтоо хийх боломжтой. 6 жилийн турш Монголд худалдаалж байх хугацаанд Chogwan Paint-ийн будгаа сурталчилж байгаагүй бөгөөд за сайн учраас нэг одоо хэрэглэж үзсэн хүмүүс дахин дахин авахаас гадна одоо хүмүүс танилтаа санал болгосоор ирсэн ийм байгууллага. Тэгээ одоо нөгөө нэг яг ингээл манайхан чинь нэг ийм сайн юм зах зээл дээр нэвтрээд эхлэнгүүт дуурайсан бүтээгдэхүүнүүдийг аягүй их оруулж ирэл нэрийг бариад эхэлдэг шүү дээ, тий. Тийм учраас Chokwan Paint-ийг ханзаа манайхыг аль биесны эрхтэйгээр оруулж ирж байгаа шүү гэдэг үүднээс маркетинг хийж байгаа. За, илүү дэлгэрэнгүй мэдээллийг 77 11 17 47 гэсэн дугаараас аван 77 11 17 47 манай нэвтрүүлэгтээ чанартай будгийг Chokwan Paint-с гэсэн уриатаагаар Chokwan Paint хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. Дараагийн сонсогч 98 10 өглөөний мэнд. Өглөөний мэнд. Нэр нь хэн бэлээ? Пүүжээ байна. Өглөөний мэнд ээ. Пүүжээ. За. Хэдүүлээ нэг киноны дууг тааж байгаа юм. Сонсох уу? За. Цэрэг эрс киноны дуу. Цэрэг эрс. Цэрэг эрс киноны Салдати дуу. киноны. Салдати, тий. За, Юнес Сабагах гэсэн орос дуу байна. Дараагийн асуулт. Зөвлөл холбоот улсын бүрэлдэхүүнд хэдэн улс багтжсэн юм бэ? Цаг явсан. Хэдэн улс 7 биш юм байна. Холбоосон баярлалаа, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. 77 77 38 83 77 77 88 30 их суусны дугаар руу холбогдно. 94 тэгтэг. 94 тэгтэг. 94 тэгтэг. Байна уу? Аа, байна. За, радио гомтрай. Аа, байна. За, радио гомтрай. За. За. 18. 18. Биш байна. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Биш байна. За, манайхан холбогдох доо. Уцаа спикер дээр нь тавихгүй. Тэгээд радиогоо багасгаарай. 99 88 Өглөөний мэнд сэлб байна. Өглөөний мэнд ээ. Зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүүнд хэдэн улс 15. байсан бэ? 15. Баяр хүргье. За 1990 онд Литва улс задарч хамгийн сүүлд Казахстан болсон байдаг. 15 улс. Нэрлж үзвэл яах вэ? За тэгэл та. За. За Балтийн 3, Латви, Литв, Эстон. За. Украин, Белорус, Молдав. Аха. Гүрж, Армен, Азербайджан. За. Тэгээ Тажикстан, Туркменистан, За. Узбекистан, Кыргызстан. Аа наа нэг нэг нь юу үлдчихв? За нэг Таван станаас нэг нь үлдчихлээ. Казахстан, Кыргызстан, Туркменистан, Тажикстан. Ялч Тэгээ нэг Орос улбаны улс. Аа за баяр хүргье. За Дараагийн сүүлд асуулт. Казахстан үлдээ гэдсэн байна те. Мгм. За. 1905 оныг нэг хүний нээлтээс болоод гайхамшигтай жил гэж нэрлэдэг. Энэ хүн хэн бэ? Нобель өгөөгүй үстэй. Сүүлд авсан байдаг шүү. 23 онд. Харин 21 онд. 21 үлээ? Аа тийм. Эйнштейн. Эйнштейн. За нэг Баяр биш. хүргэе. Дөрвөн том нээлтэх юм уу? Дөрвөн том одоо эрдэм шинжилгээний. Кюри ч бас энэ бид нээчлээ. Аа ер нь нэг цаг он тол тий. 1906 Тийм он. нэг үйл байсан Тий, санаж. Гэхдээ яг 1906 6 5 мэдэхгүй байна. За одоо дараагийн Ялтын асуулт байна. Ямар шоуны дуу вэ гэсэн байна. За. За хэдүүлээ сонсоод үзнэ. Уучлаа. Нарлаг цэгэр дэлхийгээ би дуулах дуртай. Нандин хүслээ бид дэлгэж та Үгүй чи нөгөө нэг юу байсан шоу юу? За яасан гинэ? Юу байсан шоу мөн үү? Хамгийн анх нөгөө нэг дууны нэвтрүүлэг явдаг. Харин л дээ та нэг нэр Universe хэллээ. Best Songs. Universe Best Universe Song. Best Songs. Яалагчаар дуудаж байна. 2009 оны шоу буюу хамгийн эхнийх нь. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Шинэ 7 хоногт нь ажилд нь амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. За 3 дахь ялагчаар сэлэв тодорч байна. За. За 77 77 38 83 руу холбогдно. 88 97. 88 97. Боно. Байна өглөөний мэнд. Өө өглөөний мэнд давк байна. За, Өглөөний мэнд. Мако арлыг 1999 он хүртэл ямар улс эзэмшиж байсан бэ? Цаг явсан. Макао арлаа. Макао. Макао. За манайхан ч бас Макаогоор нэлээд аялал байдаг баг та тий. 1999 он хүртэл ямар улс Цаг дууссан эзэмшиж байна. байсан бэ? 3 Хувилбар байхгүй юу? байхгүй. Байхгүй. За зөв мэдэхгүй мэн үү. За холбоосон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За энэ тийч одоо чин манж чин улс үг нь гэрээ байгуулчихад байдаг. 8875 өөц нь холбогд салцсан байна. Цаад бүгд найрамдах хятад ард улс авсан тий. 77 77 38 83 77 77 88 30 гэсэн утасны дугаар руу залгаж та мэдхүү нэвтрүүлэгтэй холбогдно. 86 30 86 99 Аа байна уу? Байна өглөөний мэнд. Өө өглөөний мэнд. За нэрээ хэлнэ шүү. Гурав дэрч. Өглөөний мэнд ээ бүрэн дэр. За. Тийм. Макао арлыг 1999 он хүртэл ямар улс эзэмшиж байсан бэ? Макао. Макао гэсэн Португал. Оо, Португал баяр үргээ. Макао гэхээр гайхлаа шүү. дээ. За дараагийн асуулт. Ямар аймгийн сүлдэнд угалц дүрсэлсэн байдаг вэ? Ямар аймгийн сүлдэнд угалц Угалц амтан дүрсэлсэн За байдаг вэ? угалц аймгийн сүлдэндээ угалцтай нэг аймаг байгаа юм байна. Мм. Хувилбар байхгүй тий. Хувилбар байхгүй. Логоор бодвол олж магадгүй. За. За ус биш юм байна. Холбогдсон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За сүүлийн сонсооч. 93. Байна уу? Аа, сайн уу? Сайн. Сайн. За. За, Говьалтай аймгийн сүлдэнд байдаг аа. За нэр нь хэм бэ? Говьалтай л гэдэг юм баг гэж бодлоо. Мөнх байна уу? Мөнх бата баяр үргэе. Говьалтай аймгийн сүлдэнд угалц байд юм байна. Зүгээрээ. За дараагийн асуулт. Samsung брендийн шинэ бүтээгдэхүүн танилцуулдаг арга хэмжээг юу гэдэг вэ? Samsung брендийн шинэ. За, наад ястаа мэдэхгүй байна. За холбогдсон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За энэ асуултыг үлдээгээд 3 дахь өдөр хэдүүлээ асууя. Манай өнөөдрийн нэвтрүүлэг 3 ялагчтай Ариун бол Гамба Сэлб энэ 3 ялагч болсон байна. Та гуравтаа баяр хүргье. За нэвтрүүлэгтээ хамгийн гүн бохирлыг жарлах нь Омо хамтран ажилласан. Мөн чанартай будыг Chocon Paint-ээс гэсэн уриатайгаар Chocon Paint хамтран ажилласан. Маш их баярлалаа. Сонсогч та үргэлжлүүлээд 9 цагаас радио мэдээг үлээн сонсоорой. 9 цаг 10 минутаас хот топ нэвтрүүлгээр манай эфир үргэлжлэх болно. Баярлалаа Ариуна. Баярлалаа цэцэг.